За, яг одоо бол манай сэдвэр ажиллагаа бол Max Tower-аас үргэлжилж байна. За, ингээ манай Max Group-ийн бүх ажилтан албан хаагчдын дунд одоо энэ дээр офисын дунд одоо бид нар ингээд тэмцээн зохион байгуулахад орох гэж байна. Яг одоо. Тэгээ ингээд манай шилдвэр ажиллагааны шилдэг харьцаа үргэлжилж байгаа. За, хэрвээ та шилдэг одоо болох юм бол Бээжин, Хөхөл, Утай бөмбөгийн чиглэл 7 хоног хосоор аялах эрхийн бичгийн эзэн болох юм. За, ингээд офисын залуучуудын гутлыг хамгийн толигор цэвэрхэн байлгахын тулд бид нар шийдвэр ажиллагаагаа явуулж байгаа. За, ингээд та манай Silver брэндтэй холбогдохыг хүсэх юм бол Silver брэнд page хуудасаар та бүхэндээ бид бас захиан авч холбогдоорой. За, ингээд тун удахгүй Max Group-ийн залуучуудын хүчтэй бүхнийг хамтдаа үзэцгээе. Баярлалаа. Max Tower-ын 11 давхарт байрлах Max Group-ийн одоо төв офис дээр хүрэлцэн ирсэн байна. За, энд захиргаа өмнө нөөц ажилладаг гэж байна. За, ингээд одоо бол энд офисын хоёр залуу ажилд манай тэмцээнд орохоор бэлэн болчиход байна. За, ингээд хоёр дамжуулсан танилцсан юм билээ. За, Жавхлан. Жавхлан. Одмаа. За, Жавхлан Одмаа хоёрын, за, манай Жавхлан тайлбарлана, Одмаа таана. Хоёрт 1 минутын хугацаа байгаа. Хамгийн олон таасан нь мэдээж шагналтай. За, 1 2 3 явлаа. Солонгосын машины компани. Занаатай үйлдвэрлэдэг. Hyundai. За, тавиад гараа. Зөв. Дараагийн газ яваад гараа. Нөгөө гар утасны тэгээд юм одоо хувилдаг юу гэдэг лээ? Нөгөө тийм, за. За, зөв. За, цааш яваарай. За, Америкийн машин үйлдвэрлэгч. Power. Шоо, цааш нь яваад гараа. Аа. Үндсэн нэрийг хэлэхгүй гэж болно. Гэхдээ хочоор нь хэлж болно тийм үү? Chevy. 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 Машин үйлдвэрлэгч Chevy. За, цааш нь. Алгасаа. Алгасаа. За, нэгийг алгасан. За, 30 секунд өнгөрч байна. Өө, үгүй, нөгөө тахианы брэнд үгүй. Сахалтай үгүй. Гадуур байгаа шүү дээ. Аа, цааш нь. За, маш хурдан яваарай. Аа, манай оруулж ирж байгаа компани одоо машин. 15. Мол дээр юу нэг байгаа? Цааш нь. Болсон. Цааш нь. Болсон, цааш яваарай. 10 секунд. Аа, энэ нөгөө камер үйлдвэрлэгч Японы линз минз үйлдвэрлэдэг. Хамгийн хэлээд байгаарай. 5 Н үсгээр эхэлсэн, хурдлаарай. 4 3 2 Тийм, зөв. Наад чинь зөв. Дуусаа. За, баярлалаа. За, хоёулаа нэг тооцоод үзчихье. За, ингээд энэ дөрвийг таагаагүй. Ингээд 5 6. За, ингээд тэр манай хоёр нийт амжилттай дөрвийг таасан байна. Баяр. За, ингээд танилцсан юм лээ. Тэмүүлэл. Тэмүүлэл юу гэдэг лээ? Худалдаа болт юм байна. За, юу гэдэг лээ? Одоо салбар харьцаа. Аа, за баярлалаа. Ингээд за ингээд манай Максийн бол үнэхээр бас өрсөлдөөнтэй айхтар тэмцээн болж сая бол их үнэхээр мундаг тайлбарласан. За, манай хүмүүс зарим нь үнэхээр мэдэхгүй байсан учраас эмэгтэй сая дөрвийг явлаа. Эрэгтэй бол маш сайн тайлбарлаж ирсэн. За, ингээд хоёртой амжилт хүсье. 1 минутын хугацаа байгаад хоёрт ялах боломж бол мэдээж байж байгаа. За, ингээд амжилт хүсье. 1 2 3 явлаа. Яваарай. Минут явсан. Аа. Машины брэнд дөрвөн тэгтэй дөрвөн тэг нийлүүлсэн биш. Биш. Зөв болж байна шүү. Акиа мөн. Биш биш. Биш ээ. Дөрвөн тэгтэй. Тэ. Аккорд. Биш ээ. За, дараачих нь болж байна. Нэгийг алгасан. За, утасны брэнд Apple-ийн нөгөөдөх нь. Samsung. За. За. Юу Jordan-ы багийн нэр. Аа, Chicago. За. Окей. Ундаа Pepsi-ний нөгөөдөх. 30 секунд болж байна. За. KFC-ийн нөгөөдөх. Pizza. Биш. Burger King. Биш. BK нөгөөдөх шүү. Том Америкийн улаан шар. McDonald's. За, зөв. За. Утасны сүүлийн 20 секунд. хамгийн том брэнд. Nokia. За. За, 15 хайлтын сайт секунд. хамгийн том дэлхийн хамгийн хайлтын сайт. Google. За. 10 Америкийн хамгийн том машины 9 брэнд. Хамгийн анхны машины брэнд. Биш 8 нөгөөх нь. Аа, 7 6 Ийм дотор. 5 Adidas-ын нөгөө 4 Nike. 3 2 1 мэдээний суваг. Тэг. Баярлалаа. За. Нийтдээ манай хоёр бол 8-ыг таасан. За, одоо хамгийн сүүлийн хоёр оролцогч ирсэн байна. За, танилцсан юм билээ. Ган пөрөө. Ган толог. Ган тулга. За, ган тулга хоёр ган хэлээд одоо ингээл ган гэж явлаа да. За, 1 2 3 и. Буруу харсан байна. Ингээд тавьчих. Зүгээр яаж хэлэх вүлээ? Тайлбарлана. Машины брэнд байна. Honda. Аа. За. Аа, энэ түрүү хоолны сүлжээ ярьсан байна. McDonald's. Биш. KFC. Аа, За, зөв. Газ тавиад байгаарай. Газ. Энэ аппаратных аппаратны брэнд. Nikon. Биш, нөгөөх нь. Canon. Аа, зөв. За, окей. 30 секунд хүрч А байна. энэ Солонгос машины брэнд. Hyundai. Аа. А энэ аппарат байна. Nikon. Зөв. За, 30 секунд, 5 секунд. Энэ Номингийн оруулж ирдэг машины брэнд. Chevrolet. Зөв. Энэ нөгөө шидтэй кино гэдэг штэ. Олон ангитай нүдний шилтэй дайнд тоглодог. 49 секунд. Кинонд. 10 секунд Кино. болчихлоо. Шидтэнгүүдийн кино гэдэг штэ. Аягүй олон цуврал олон анги. 5 секунд болж байна. Биш нөгөөх юм биш. Хүүхдийн кино. Хүүхдийн кино. Нөгөө юу? Цаг дууслаа. Нөгөө нөхөр те. Harry Potter байлаа. За баяр хүргэе. Ингээ мундаг тааж чадсан, мундаг тайлбарласан. Тэгээд бид хоёртоо бас гарын бэлэг гардуулъя гэж бодож байна. За энэ дотроос би бас та хоёрт бүтээгдэхүүн онцолж эхэлье. Энэ болохоор нөгөө нэг гутлын disrupt гэдэг бүтээгдэхүүн байгаа. Хүн нөгөө өвлийн гутлаа хадгалах гээд ингээд хадгалаад өвөл нь гараад өмсгөхөөр жоохон чийгний үнэ өчмч гэсэн байдаг шүү дээ. Тэр үед энийг ингээ хэрэглээрэй гэж зөвлөмөр байна. Тэгээд одоо манай оффист бас гоё цэмбэр гоё гуталтай байна гэж гялтганасан гуталтай байна. Тэгээд дотор нь та бүхний гутлыг бүрэн цэвэрлэх Silver брэндийн бүтээгдэхүүнүүд байгаа. Баяр хүргэе. Баярлалаа. За баяр хүргэе. За та хоёр ажил амжилт хүсье. Баярлалаа. Тийм, за баярлалаа. За энэхүү манай нэвтрүүлэг маань Max Group-аас үргэлжиллээ. За ингээд тун удахгүй бид танай офис руу хүрэлцэн очих болно. За баярлалаа та бүхэндээ.